За, баярлалаа. Би манай ингээд энэ бидний жижигхэн юм үйлдвэрлэлийг ирээд сонирхсон танд бас их баярлалаа. Тийм, тэгээд бид нар маш их олон хүнд юм нөр нөлөө үзүүлэх их гоё юм боллоо гэж. Анх ингээд цагаан алт хөтөлбөрт би ингээ өөрийгөө хамрагдсан гэсэн чинь айгүй сонин санагдаад байгаа. Тэр хөтөлбөрийг чи их л том юмар төсөөлөөд их л том том аж ахуйн нэгжид том том компаниуд ордог гэсэн чинь би бас өөртөө хувь нэмэр оруулж байгаа гээд би тэд бүгдээр баярлаад байгаа шүү дээ тэрэндээ. Тийм бас нээрээ л би яг үндэснийхээ юмыг хийж байгаа, үндэснийхээ бүтээгдэхүүнийг оёж байгаа, хийж байгаа гэдэг дээрээ бид нар чинь бас арай онцлог юм байна. Цагаан алт хөтөлбөрт хамрагдсан гэсэн чинь өөрсдөө баярлаад, үгүй нээрээ тийм бид нар бас орж болдго юм байна гэх. Тэгээд яг энэ чинь энийг чинь ингэж мэдэхгүй байгаа хүмүүс зөндөө байгаа. Зөвхөн манай дүүрэгт гэхэд одоо 8 хүн Монгол хутлаа гэрээрээ хийж. Тэр чинь энэ хөтөлбөрт бас л адилхан хамрагдсан л гэж бодож байгаа байхгүй юу, тийм. Боломжийнхоо хэрээр бүгдээрээ ингээл гэр орондоо ингээл энийгээ хийгээл амьдрал ахуйгаа дээшлүүлээл явж байгаа хүмүүс байгаа байхгүй. За, одоо намайг үзэнгүүтээ өө бид нар ч гэсэн орчихсон юм биш тэгээд бас энэ жижигхэн үйлдвэр өрхийн үйлдвэрлэгч чинь бас дотроо бодно доо гээд бас бодож байгаа шүү дээ, тийм. Тэгээ улс орныхоо хөгжил дэвшил та бүхнийхээ энэ оруулж байгаа хувь нэмэрт одоо чин сэтгэлээсээ талархаж байгаагаас илэрхийлье. Та бүхэн маань одоо ингээд төр улсдаа ард түмэндээ дэм тус болоод өөрсдөө ажлын байраа бий болгоод бас өөрөө өөрсдөө ингээд сайхан аваад яваад тех. Энэ чинь бол одоо улс орондоо оруулж байгаа маш том дэмжлэг шүү дээ. Хувийнхаа ажил амьдралын явж байхаас гадна эх орондоо оруулж байгаа аюу том хувь нэмэр гэж ингэж бодож байгаа. Тийм учраас та бүхэндээ бас дахин баяр хүргэе. За, баярлалаа. Амжилт хүсье. За, баярлалаа. Хөө ямар гоё юм бэ. Баярлалаа. Одоо сайхан шинэ оффистой болохоор энийгээ сайхан хадаараа гэж. Тэгээ да. Эрүүл хотоор..